За өнөөдөр та бүхэнтэйгээ амьдралын маш чухал талбар болох хувийн хөгжлийн тухай ярилцахаар ирээд байна. За би өөрийнхөө амьдралд одоо өв тэгш хөгжлийг хангахын тулд ямар талбарууд илүү чухал вэ гэдгийг тодорхойлон гаргахдаа энэ хувийн хөгжлийн талбарыг бас онцгойлон тасгасан юм аа. Яагаад гэвэл бүсэд бүхэл салбарт миний хувьд амжилттай байхын тулд зайлшгүй би өөрийгөө хөгжүүлэх шаардлагатай гэж үзтээ юм аа. Тэгээд нөгөө талаасаа би хүмүүстэй харьцахтай ч гэсэндээ тэдний хөгжилд хувь нэмэр оруулах нь санаа гэж хичээдэг. А үүний нэг жишээ нь болохоор миний явуулдаг англи хэлний хичээл байгаа. Тэгэхээр англи хэлний хичээлд мань хамрагдж байгаа хүмүүсийн хувьд болохоор би тэднийг энэ англи хэлний амьдралын бас нэг чухал талбар мөн шүү. Би үүнд бас хүчин сэтгэл гаргая гэж шийдээд тэмцээд яваасаа гэж хүсдэг. Тэгээд тэднийг би урт хугацааныхаа зорилтыг гаргаа. Тэгээд тэр бүрэндээ англи хэл ямар ач холбогдолтой вэ гэдэг бичээрэй гэж хүссэн. Тэгээд тэр бүх хүсэл тэмүүлэл зорилго мөрөөдлийг агуулсан. Одоо өөрийнхөө хамгийн хайртай тэмдрийг нэгээд дотор нь тасгасан байгаа юм аа. Тэгэхээр энэ Queensland-ийн их сургууль дээр ажиллаж байх үед маань багшаас нэлэлсэн бэлэг байгаа. Тэгээд өөрийгөө хөгжүүлэхийг хичээж байгаа хүмүүсийн хүсэл эрмэлзлийг үүнд тусахаас илүү тийм гой зориулт олоогүй. Тэгээд энэ дэвтрээ би үүнд зориулж ашиглаж байгаа юм аа. Тэгэхээр энд одоо маш олон хүний мөрөөдөл агуулгдсан байгаа. Би ч гэсэн өөрийнхөө мөрөөдлийг бүр тусгаалan зориуд бичиж гэж зориуд төлөвлөгөөнийхөө дэвтэр дээр ажилддаг аа. Яагаад энэ ангидаа сурсаж байгаа хүмүүсээс цаавал мөрөөдлийг бич, яагаад англилтэй холбоотой үедээ гарга гэж хүссэн бэ гэхэл хэрэв бид өөрийнхөө зүрхний чандын дээр хүслийг дотроо нуугаал хадгалаад байх юм бол тэр чигтээ бүш рүү аваад явчих магадгүй байхгүй юу? А үүний гаргаж ирж ээж тэр чинь хэлбэр дүрсээ олоод бас амьдралтыг хэрэгжих боломжийг бүрдүүлдэг. Тийм учраас би энэ сарынхаа үлдсэн одоо 18 онд хийж гүйцээх ажлуудаа 11 сард 12 сард бүр заавал тусгаад заавал тэмүүлээд мөрөөдсдөг үйлдэхсэн тийм мөрөөдөгөр ажилласан. Тэгээд энэ сарынхаа зорилтуудыг одоо ингэ эргээд харахад за энэ дээрээ би нэр анхаарч ажилласан биш үү? Энэ дээр харин би жоохон дутуу байсан байна. За тэгвэл ингэ дараагийн хашааны сарда би шилжүүлье гэдэг анхаарал явах боломж бүтэж байгаа. Хэдийгээр ингээд нэлээд их хүчин зүтгэл гаргаж ийж одоо энэ бүх зүйлийг бүтлээ шүү дээ. Бичгийг бол бас нэлээд морч юм л да. Тэгтээ нөгөө талаасаа үнэхээр миний амьдралд чухал зүйл нь юу юм бэ гэдэг байн тасралтгүй тунгаан бодож дүгнэлт гаргаж ирэмдлэн ач холбогдлоор нь чагсааж хамгийн чухал гэсэн юм дээр төвлөрөхөд бидний тусалдаг зүйл бол энэ төлөвлөгөөний дэвтэр байдаг аа. Тэгэхээр яг өөрийнхөө энэ хувийн хөгжилтэй холбоотой талбарыг тусгаалan авч үзээд ингээд хөгжүүлэхээр тэмүүлж ирсэн хүмүүс би урд нь бол өөрөө л баг үзэн бэлгээрэл за би сурах ёстой шүү, би их юм мэдэх ёстой гэж л зүтгэж л хийдэг байсан. За урд нь өөрийнхөө амьдралаа гэдэг аваад үзэх юм бол гэрийн даалгавраа хийгээд хамахгүй дээрээс нь тантаа нэмэлт хичээлүүдийг үзэж тантаа өөрөөсөө ахиу төршний юм руу тэмүүлдэг байсан. Яагаад ч квант физик гэдэг дэр сэтгүүлийн бодлогуудыг боддог гэсэн байхгүй ба та. Тэгээ бодоод үзэх юм бол хасаал ерөнхийдөө ийм шамдамха ийм байдалтай байсан. Ээж аваа намайг л тэгээ сургачихсан тал байдаг. А нөгөө талаас тэр шамдамха зам маань яг амьдралд хэрэг болсноггүй л тодорхой хэмжээнд л хэрэг болсон. Дээрээс нь би юу анзаарсан бэ гэхээр над чиг тэгэж хичээнгүйлэн ажилтгүй ч гэсэндээ осготой сүүхөтэй байх юм бол бас амжилт нөхөх боломжтой юм байна гэвээ ажиглаад байгаа байхгүй. А яг хөө жоохон сүүхэн муутай осго муутай хүний хувьд би хэлэхэд бол үгүй яг шамдаа зүтгэж яхад бас боломж гараад ирэх юм бол тодорхой хэмжээнд байцгаанад явж болно. А яг боломж гараад ирэхэд тэр би бэлтгэлгүй шамдаачгүй зүтгэж байх юм бол ямар харамсалтай бай тийм ээ. Тэгээ эргэн бодох нь эсвэл миний яг төгссөн мэрэгжил болохоор гадаад алууны ажилтан байхгүй юу? А гэтэл яг амьдрал дээр хэрэг болж байгаа юм нь болохоор багшлах орчуулах ур чадвар мөн аа. Тэгээд багшлах орчуулах хичээлд болохоор би зөвхөн нэмэлтээр сайн дураараа сурж ирсэн. Тухайн үед яг тийм давхар мэрэгжил олгож байгаагүй учраас би өсөөгөө
тэр хичээлийн маань тооцоог үлдээ. Тэгээ дараа нь магистрийн сургалтанд сурч явахдаа гэсэн тэгээ бас л давхар юм сурсан. Тэгээ миний яг үндсэн үеийн маань судалсан сэдвэн нь болохоор хийжсэн ажилтай маань холбогдоод бас юм төрийн бодлого, одоо эдийн засгийн хөгжил гэсэн сэдв байсан бол би өөрөө бие даагаад ямар хичээл ангиудад суугаад байсан гэхлээр жижиг дунд бизнес үйлдвэрлэл, инновац, хөрөнгө оруулалт гэсэн тийм хичээлүүдэд бас нэмэлтээр суудаг байсан. Хэдийгээр тохоо үед кредитээ тооцоолох боломжгүй байсан ч гэсэн тий хожим амьдралд маш их хэрэг болохоор зүйлүүдийг яг онлайн төвшөнд эзэмшсэн байна. Эргээд харахаар тэр маань надад бас хэрэг болохоор зүйл байжээ гэдэг л одоо ойлгож ухаараад байгаа л та. Тэгээ бодохоор ер нь бол шамдамхаа зүтгэлтэй байх нь бол илүү зүйл биш ээ. Тэгээд хүн төрөхөөсөө л одоо маш олон хилтэй уран илтгэх чадвартай байдаг гэлтэй. Ер нь бол авиас чадвар бол огт байхгүй хавч гэсэн дэ хөндлөх боломжтой. Би бол жишээлбэл олны өмнө гарахаараа юу ярьж байгаагаа мартчихдаг ичимхий бүрэг тийм хүн байсан. Тэгээд хилний хувьд ч гэсэн дэ ер нь бол дотор ойлгоод байгаа, бичээд байгаа мөртлөө яг гаргаад ярих гэхээр надад аюу хэцүү өдөг байсан. Орчин ч гэсэн дээр надад сайн бүрддэггүй, би гадныхан та тийм харьцах юм боломжтүүдийг нь хангагдаагүй тийм байдалд өссөн байгаа байхгүй юу. Тэгээд тэр болгоныг давхан тулханд бол би өрөлөгчийн зүтгэлээр явах ёстой болсон. Тэгээд тодорхой хэмжээнд бол би өөртөө тулгарч исэн сайн бэрхшээлийг бол амжилттай давхан туулсан гэж боддог болохоор одоо юм зоригтойгоор ингээд хинч байсан, юуж байсан, үнэн мягаар байсан ч гэсэндээ амжилтанд хүрэхин төлөө тэмүүлэх юм бол бид амжилт хүрэх боломжтой гэдэг илэрхийлдэг юм хүн болчиход байгаа юм аа. Тэгээд бүх юм хоёр талтай байдаг. Заавал одоо төрөлхийн мундаг авиастай байгаад хүн амжилт хүрэхгүй. Тэр авиаса тасралтгүй хөгжүүлж, ашиглаж, амьдрал дээр тэрийг хэрэгжүүлж ийж хүн амжилт. Яа тэгэхээр бүр ингэ төрцөн юм шиг гоё авиастай хүмүүс үртэл архинд ороод ч юм уу эсвэл одоо амьдралын зорилго ч юм уу алдтаач ч юм уу тийм урагшгүй амьдсан тохиолдол гэдэг. Гэтэл нөгөө талаас оо энэ зүгээр урагч ирсэн, носоогоож ирсэн гэж бодож исэн хүн эргээд харахад амьдрал маш том амьдсан хүрэх боломжтой байгаа байхгүй. Тэгээд нийтлэг шин чанар нь юу вэ гэхээр бас хичээл зүтгэл тодорхой хавж байгаа юм хөлөөлж байгаа гэж би боддтой юм аа. За тэгэхээр хичээл зүтгэл тэгээр энэ өөрийнхөө лиг хангахын тулд юу хийх юм бэ? Би өөрийгөө хөгжүүлэхин тулд саяхан бас урсан нэг аргачлал икигай гэдэг аргачлал байгаа. За тэр нь болохоор Япон хүн юм бэлээ. Тэгэд ер нь бол өглөө орносоо босох шалтгаанаа тодорхойлоход тусалдаг гинэ. Өөрөөр хэлбэл юуны төлөө амьдраад байгаа юм бэ? Юу хөсөн тэмүүлээд байгаа юм бэ гэдгийг ойлгоход нь тусалдаг. Тэгэхээр аргачлалын дагуу ингээд үр дээр шинжилгээ хийгээд ерөөхдөө би ийм юм дуртай, ийм юм хийж чаддаг, ийм юмаар би мөнгө олдог, ийм юм хийх хүсдэг хүн юм байна гэдэг гаргаж ирсний дараа л за энэ чиглэлээр ажиллах би илүү амжилттай хүрэх юм байна гэдэг чиглэл маань жоон тодорхой болсон. Тэгээд хэдийгээр одоогор бол ингээд зөвхөн одоо нэг хандив тусламжийн шин чанартай юм хийгээл тэгээд энэ нөх олон амьдралын ачаа дарааны хажуугаар бас юу ч хийлээдээ гэж шүүмжлүүлэл явж байгаа л та. Аа тэгээд нэг жил зүтгэсний дараа энэ зүйлийг би хийснээрээ өөртөө ийм давуу талыг бүрдүүлж чадсан байх шүү. Хэлэх боломжтой болчих. За жишээлбэл би англи хэлний дээр курс хичээлийг 3 сарын хугацаанд ямар ч үнэгүй хүмүүст ингэж зааж сургалаа. Тэгэд юу ойлгосон бэ гэвэл ер нь сүүлийн 10 жил л надад ойлгомжтой байсан зүйл. Хүн өөрөө өөртөө хичээл зүтгэл гаргаж анхаарал тавихгүй бол өөр хүн хичнээн танд анхаараа та юм сурчдаггүй. За хоёрдугаарт өөрийгөө хөгжүүлэх уран зоргийг зориуд санаатайгаар бий болгоход ажиллах ёстой гэдэг үгтэй гаргасан. За үүнийгээ би өөр дөрөө хэрэгжүүлээд нөгөө хүмүүстэй ч гэсэндээ хэрэгжүүлэх гэж хичээсэн. Тодорхой хэмжээнд л амжилттай хүрсэн. За 3 дугаарт нь болохоор тэр нь болохоор хэдийнэ одоо онлоор тайлбарлагдсан асуудал юм. Хэрэв та ямар нэгэн юмыг зориуд тэмүүлэн явж байвал таталцлын хууль гэж нэрлэдэг байгаа л да. Англи дээр нь law of attraction гэдэг. Таталцлын хуулиар тэр хүсэж байгаа юмаа өөрт татчихдаг. Тэр нь болохоор
одоо ингээд тархины үйл ажиллагаан дээр тайлбарлаж үзэх юм бол чийлэл одоо Прус гэдэг машины бүрд нь огт анзаардгүй байж ад мөрө Прустэй болохоор хэн болгон Прустэй юм шигсэн. За ноолорын палаж юусо анзаардгүй жаад өөрөө худалдаа татсан чинь нүд нэгдэл хүн болгон ноолорын палаж өмсдөн байгаа харагддаг. Тэр юу гэсэн үг вэ? Тархин дотор шүүлт өмсчихэж байгаа байхгүй. Бидний тарих энэ олон сайн мэдээллийн нэгэн зэрэг боловсруулж байгаа та бүх юмд ижилхэн анхаарал төвлөрүүлэх юм бол галзуурхаас өөрөөр гарахгүй л тоо. Тийм учраас яд өөхлөө хөсөө хөсөөгөө зарим зүйлийг чагсалтаас хасаад энэ чухал биш гэхээр тэрийг бүрэн боловсруулахгүй хадгалахгүй орхигддаг. Тэгэхээр өмнө нь надад чухал биш санагдаж байсан Прус гэдэг машины одоо мэдээлэл өөрөө худалдаа авсан дараа тэр чинь шүүлт өрөөсөөд аа бүх Прусуудыг харагдаж байна. Тэрнтэй адилхан хэрэг та өөрийгөө хөгжүүлээ гадаадад их сургуульд явъя гэж зорчих юм бол тэр зорилтоо цаасан дээр буулгаад биччих юм бол гадаадад сургуультанд явах боломжийн талаарх бүх мэдээлэл маш сургаг танд шүүгдэж үлдээд байна. Тэгснээр та өөртөө амжилттай хувилбаруудыг бий болгох боломжтой болдог. Үүний нэгэн адил танд ямар авяас чадвар хөгжүүлэх шаардлага байна. Тэрийг тодорхойлоогаар биччих. Тэр бүхний жигсаасны дараа яг одоо хэрэгжүүлж чадахгүй байгаа ч гэсэнтэй зориг тэмүүлэл дотор бий болчтой. Хизээ нэгэн цагт үүний хийндээ үүнтэй холбоотой материал нөхцөл байдлыг бүрдүүлэх тал дээр ажиллаж эхэлчихдэг. Тэгэхээр хувийн хөгжил гэдэг энэ хүү талбар маань өөрөө өдөр болон жаахан цаг зарцуулахад уг нь хангалттай талбар байхгүй юу? Өдөр болон ганц сүм найцхад л таны бие шал өөр бол. Өдөр болон ганцхан өгүүлбэр гадаад хэлээр уншчихад таны ойлголт шал өөр бол. Зарим нэг багш нар бүр ингээд өдөр заавал 2 цагийг зориулж гэдэг юм уу те том зорилтуудыг төшөөлөх зөвлөлтөө а би болохоор үнэ эсрэг гэдэг. Яагаад вэ гэхэлэр яг одоо бид маш их ачааллыг үрч яваа. Бид гэр орноо авч явах ёстой, тэж явах ёстой. Ажлаа үүргээ нийгэмд одоо нэр хүндээ авч явах ёстой болж байгаа хгүй. Тэгэхээр энэ их олон ачааллын хажуугаараас өөрийгөө хөгжүүлнэ гэдэг зүйл бол хамгийн сүүлд тавьдаг гэдэг учраас өөртөө 2 цаг гаргана гэдэг бол тэр бол бүтшгүй ажиллаа. Энэ тийм том зорилго тавиад эрдэндээ хүрч чадахгүй ганцрах, гутрахад хүрээд байгаа бол анханасаа төвшүүлэхгүйсэн гэж боддог. Тэрний хон 5 минут төвшүүлчихэд 10 юм уу 30 минут ажил. За муугаар ярих юм бол хөхөөс өмнө юу амжуулмаар байна вэ гэдэг чагсаалтаа гаргах нь зөвхөрдөг. Энэхүү чагсаалтыг англи дээр bucket list гэж хэлээд байдаг хэвгүй. За тэгвэл бид ч гэсэн дэ хаанаас хаа хүрч байгаа юм? Юуг тэмүүлээд байгаа? Энэ амьдралдаа юуг амжуулах ёстой юм бэ? Миний ер нь амьдралын зорилго юу юм бэ гэдгээ гаргаж бичээд түүндээ хүрэхийн тулд шаргуу тэмцсэний дараа амьдрал хамттай болдог. Урсгалаараа яваал таарсан давалгаан шидэгдээд тэгж явж байгаа тусам хүмүүс хөвчлэн тийм өнөгтэй ганцралтай байгаа би анзаарсан. Тэгэхээр ажиргалыг одоо нэмэгдүүлдэг зүйл болохоор өөрийнхөө амьдралыг маш тодорхой зорилготой болгох. А тэр зорилгондоо хүрэхийн тулд хэрэгжүүлэлт төлөвлөгөөнүүдээ гаргах юм байна гэж би ухаарсан. А тэгэд өөрийгөө хөгжүүлээд аваад явах гэдэг бол таны бусад бүх талбарт маш их хэрэгцээ. Тэр удаа бүр гэр орноо авч явахад үр хөвгтөө өсөхөд хүртэл ажиллаа хийхэд шинэ боломжуудыг олж авахд хүртэл санхүү мөнгөө нэмэгдүүлэхэд хүртэл бас хувийнхаа эрүүл мэндийг сайжруулахад хүртэл таны хувийн хөгжил маш том зүйл байна. За тэгээд танд